Там хүн амар бие. Би өнөөдөр нэг саяхан үзсэн киноныхаа сэтгэлдлийг ярьмаар байна. Гадаад их ингээд нэг шинэ кино үзчихээр сэтгэлээ ингээд ярьдаг. Тэр нь надад айгүй таалагддаг. Тэгээ би саяхан Түүхэн одоо сэтгэвтэй тийм Монгол кино үзлээ. Мэдээж саяхан гарсан Түүхэн сэтгэвтэй кино бол Ану хатан. Би тэгээд энэ киног үзчихэд анх төрсэн сэтгэл бол би юу үзчих вэ гэж тий. Энэ болохоор нэг тийм Түүхэн үед нэг тийм авцалтахгүй нэг тийм одоо ямар ч учиртай юм дээр нэг тийм ойлгомжгүй кино болсон байна. А тэгээ хийцийн хувьч бас одоо жишээ нь жоохон дутмаг одоо жишээ нь зодоо модооны тэр хэсэг бол одоо манай өмнөд хөршийн тэр нэг бас нэг байлдан байлдан тэр кино тийм ихтэй их төстэй. Ган худлаа өсөрч өсрэйл ингээл тий. За тий энэ кинон дээр болохоор хамгийн одоо жишээ нь одоо критисайз буюу одоо жишээ нь нэг шүүмжлэмээр зөөлгөө гэхээр халахууд нь хайчихва гэж. Тий? Би хайчих. Би өөртөө хайчих юм. Гэт. Би болохоор 5 үеэрээ одоо шинэ үеийн мэдэн эцгийн тал юм. Тэгээд манжин одоо шинэ тэр дардлын үед гэхэд л манай дээд өвөг болохоор одоо шинэ 300 малтай ядуу хүн байсан гэж байгаа. Одоо их гутаан ойд амчин хийдэг. Гэтэл чинь гайгүй юм биш үү? Ягаад ядуу гэдэг юм гисэн чинь тухайн үед бүставу энэ тэр юм их үнэтэй тийм учраас нэг ноохоос авах хэл амтцгаадаг. Тэгээд 300 малтай хүн чинь тухайн үед ядуу байсан гэж. Манжин дарал гэж их сүртэй юм яриад байдаг. Гэтэл чин тийм айхтар юм байгаагүй. Одоо хаад ноёддог мэдээж их татвараар дарамтлана. Хэрвээ та манжин төрд татвар төлөхгүй гэх юм бол та зүгээр лам болчих ёстой. Лам болохоор чин одоо жишээ танд одоо жишээ ямарч татвар төлөх шаардлага байхгүй. Тэгэл дуртай хэмжээний хөрөнгөө эзэмшээд энэ нэг тийм энэ тэр ламтны хөрөнгө энэ тэр ламын хөрөнгө гэтэргээл тэгэл байж дээ. Тэгэхээр Монгол хүнээс татвар авах гэхээр Монгол хүн чинь бас их тийм зайлтай. Та хэдэн азар гадуутай гэхээр оо би нэг азар гадуутай гэж. Нэг азар гадуу гэхээр чинь одоо юу гэдгийг 10 гүүч байж болно, 20 гүүч байж болно, 50-60 гүүч байж болно. Тэр тухайн азаргын одоо чинь чалхал мэднэ, тийм үү? За тий. Тэгэл ерөнхийдөө нэг амьдрцгааж гисэн. Тэгэл одоо чинь одоогийнх шиг ингээл хамаг газар утгыг ингээл ухаал одоо чинь манжууд одоо тухайн үе зөөгөөд эсэ юм байхгүй. Тэр таван тулгой, оюу тулгой гэж чинь тэр аяраал ингээл бидэнд ирсэн. Тэ? Тэгэл бидний Монгол хэлчүүд тэр аяраал ирсэн. Одоо юу гэдгийг хятад өөр монголчууд болохоор хятаар ярих хэвээр Оросд өв бариадууд бариадаар ярих хэвээр гэтэл бид нэр манжаар ярьдаг байхгүй юм. Тэ? Тэгэхээр манжийн дарал гэдэг бол нэг тийм айхтар юм байсан гэж одоо хэлэхэд бас хитүү дундад зууны үеийн л тийм амьдрал байсан шүү дээ. За тий. Ану хатан дээр одоо жишээ нь асуумар зөвлөгөөхөр би хайчва, халахуд хайчва. Одоо тэр одоо жишээ нь юу гэдгийг халахуд чинь одоо тэр нэг шовгар малгайгаа өмсөд улаан залаатай тэгээд нэг манжуудтай хамт ингээд зогсож байгаа шүү дээ тий. Одоо миний одоо жишээ нь өвгийн өвг байсан бол одоо надтай зөвстэй нэг нөхөр л ингээд зогсож байгаа. Би одоо энэ үгсний хийж байгаа юм болоо гэсэн шиг. Яг л бүгдийг одоо шинэ дайн байдлаар татсан тийм одоо тотал war буюу одоо бүхнийг дайн дүрээсэн тийм дайн байсан гэж байгаа. За тий өөрөөр хэлбэл энэ хайчваа гэсэн юм асуух байхгүй. Энэ одоо соёмд дугаа мандуулсан халахууд нь хайчуд нэг тийм манжууд л хурж ирээл одоо шинэ ойр төвтэй байлдаал тэгэл ялцсан юм шиг л яриад их юм. Тийм кино хийсэн байхгүй. Тэгээд ийм соёмд тугаа мандуулсан одоо жишээ нь халахууд одоо тэгээд шовгар малгайтай тийм нөхдөд тэр кинонд мэдэж байх ёстой хэрэг түүхэн талаас нь танаар хийж байгаа бол тэгээд би тэр одоо жишээ нь ямар тухтай ямар талууд хоорондоо байлцсан бэ гэхээр би тэр доор одоо жишээ нь линк хийсэн байгаа. Нэг талт нь болохоор тэр Оросын туг орсон байгаа. Яг тэгвэл Оросууд бол яхаарахгүй нэг зүүн гарын хаант улсыг дэмжиж байсан. Тэгээд 100 гарын хаант улсын туг гэхээр тийм цагаан дэвсгэр дээр тийм бөөрөнхий цагираг байгаа. Хар цагираг. Энэ тугийг болохоор одоо жишээ нь би цогтойч гинөөс авсан л да. Ягаад цагаан дэвсгэр дээр хар ийм цагираг байд юм хэрэг настай хүмүүс ингэж ярьдаг л да. Тэр энэ өмсөж зүүж байгаа хувцснаас ахуулаад тэр нэг тийм бөөрөнхий хар цагирагийг их чухалчилдаг. Тод үсгэн дээрөө хүртэл ийм бөөрөнхий нэг тийм юугаар тавьдаг. Хоёр цэгийн оронд нэг бөөрөнхий тавьждаг. Тэгээд энэ цогтойч кинонд тэр цагаан дэвсгэрдээ тийм хар цагирын дотор хас байгаа. Тэгээд дээрэс нь хар юм уу ямар өнгөтэй байсан мэдэхгүй тийм дэвсгэрдээр тийм цагаан хохимоо байгаа. Энэ болохоор нэг ерөнхийдөө зүүн гарын эзэн тусын тийм
цуг гэж байгаа. А мэдээж Чингис хааны цуглуулсан арт иргэд одоо жишээ нь Юан гүрний үлдэгдэл гэж байгаа байхгүй юу? Талхуудаас гадна тийм нөхдүүд нь болохоор тэр улаан дэвсгэр дээр тийм цагаан өнгийн бөөнхи нар Юан гүрний одоо жишээ нь туг. Тэгээд мэдээж нөгөө Чингис хааны цуглуулсан Сартур иргэн ч гэдэг юм уу, Илжин ч гэдэг юм уу, Уйгур Чантуу ч гэдэг юм, тиймэрхүү хүмүүс нь болохоор халахад мэдээж багтдаг. Тэд нар болохоор тийм мэдээж нөгөө нар саргаал гуртагаа байгаа. Аа тэгээд мэдээж халахуд. Халахуд нь болохоор ийм улаан одоо дэвсгэр дээр соём мандуулсан байгаа. Тэгээд энэ соёмд туга мандуулаад болохоо жишээ нь Дархан цолыг мандуулаад энэ төр гэж тий. Аа тий. Тэгээд Дайн сүулдэ болохоор бүр тийм галзуу солиотой юм шиг л болж хувирсан гэдэг. Тэгээд дайны одоо шинэ эргэлтийн үе гэж байдаг одоо шинэ эцээ хүртэл үзээч гэдэг юм уу нэг тиймэрхүү юм хүмүүсийн сэтгэлд орсон хэсэг болохоор тэр хөвгөн уулын одоо шинэ дом гэж байдаг. Одоо 100 гаруйхан одоо шинэ олзсон хүмүүсийн яатсан бэ гэж. Олзсон хүмүүсийн бүгдийн нэгэд хөгнөөд хоолог нь хэрччихсэн байсан гэсэн тэр хөгн уулын томгийн төр. Энэ болохоор халахуудын дунд яригддаг одоо халахуудын одоо шин түүхийг харах үнцэг тий. Тэгэхээр бид нар болохоор нэг тийм онцгой дайсантай байлж гинэ. Үнэхээр харгас балмад дайсантай байлж гинэ. Тэгээд энэ одоо шин олон ард иргэд одоо өөрсдийнхөө эрчлүүний төлөө байлдах хэрэгтэй ма гэсэн тиймэрхүү үзэл одоо шин цухууж одоо тэгээд ялсан гэж ярьцгаадаг. Тэгээд яг та энэ мэдээж юм мэдээж имцэг сэдэв. Тэгээд хэрвээ халахын талаас одоо шинэ нэг тийм одоо юу гэдэг юм зан уузар гэсэн нэртэй кино хийсэн бол одоо бас өөр байдлаар харуулна тий. Одоо яаж тэр хүн одоо шинэ улс орны төлөө санаа зовж тэнгэр бурхнаас гуйж одоо тэр тэнгэрт одоо шинэ тэр соём гэдгийг тодроод тэр хүн одоо шинэ туга өөрчилж одоо соёмд тугтай болъё гэсэн нэг тиймэрхүү санаа манаа гаргасан юм би гэсэн маягаар тийм хийж болно. За тий. Тэгэад мэдээж кино бол бас яхуу яасан entertainment байла одоо шинэ надад таалагдлаа. Тэгтээ надад нөгөө нэг би нөгөө нэг халах хүн ухраас надад энэ болохоор нэг тийм сэтгэл дулаан санагдсангүй. Тэгтээ яхуу кино шиг кино юм. Тэгэад бас нэг хүмүүсийн нэг тийм одоо жишээ нь мартаад байдаг зүйл бол юу гэхээр нөгөө нэг энэ дайм болохоор биш тийм бас нэг шашны одоо тал юм байсан цогтойч кинод гадаг шиг бид нар одоо жишээ нь богдтой бид нар далайн ламд мөрөхгүй энэ төр гэдэг ч юм уу тийм а тэгээд нөгөө нэг хэнийг хувилгаан гэж нэг хүнийг хувилгаан гэж дуудаад байл та тэгээд юуны хувилгаан одоо хувилгаан гэдэг чинь хин нэгний одоо жишээ нь Чингисийн хувилгаан гэдэг юм Чингис хааны хувилгаан гэдэг юм Чингис хаан өхөд одоо ахад хувилгаан дүрэн болсон ч гэдэг юм уу тий эсвэл тэнгэрийн хувилгаан ч гэдэг юм уу одоо буддагийн хувилгаан ч гэдэг юм уу хэрэв буддагийн хувилгаан гэх юм бол далайлам байдаг шүү дээ. За тий. Тэгээ буддагийн талаар би бас жоохон шүүмжлэлтэй ханддаг. Тэгээд та нар мэдж байгаа хөө одоо чинь Монголын нэг өдөр гээд Марзан шарын одоо зурсан тий. Монголын нэг өдөр гээд байдаг. Тэн дээр болохоор одоо чинь лам одоо чинь ингээд сан тавиад ингээд ном уншиж байдаг. Тэрний дээхэн талд одоо жишээ нь бөө урдаа нэг тийм сэлэм тавиад бөөлж идэв. Тэгэхээр одоо чинь богд хаанд Монгол улсын нэг өдөр гэхэр тийм одоо бөө мөргөлж байсан бурхны шашинч байсан нэг тиймэрхүү ер нь хүн болгон тийм эрхчлөөтэй байсан шүү дээ. За тэгэхэд бурхан буддагийн талаар би энэ бод мөрийн зэргээс иш татмаар байна. Будда хилэнцгийг усаар угаадаг вэ гэж. Бурханы шашныг дагаад одоо чинь бурхан Будда цэсгэлэхээр Будда таны хилэнцгийг усаар угааж байгаа юм шиг цэвэрхэн болгож арилгадаг вэ гэж байна. Энэ бас их сони юм аа. Энэ 56 дугаар хуудсан дээр бусдын зовлон гараар арилгадаг вэ гэж. Бурханы шашныг дагсан хүмүүс одоо шинжлэх ухааны технологийн хувьд аль үнэхээр хоцрогдмол байдаг. Энэ Европ бүхэн шиг одоо чинь янз бүрийн вакцин тий энэ им одоо чинь энэ камер маамир энэ төр гээд бидний одоо чинь юу гэдгийг өдөр тутмын амьдралыг хөнгөчлөдөг тийм зүйлийг одоо бурхны шашин бол үнэхээр гаргаж чадаагүй тий тийм учраас буддаа зовлон гараар арилгадаг вэ гэж. За тий өөрийн эрдэм чадлыг өрөөлд юулдгвэ гэж байгаа. Энэ болохоор бүр одоо чинь онцгүй би одоо чинь янз бүрийн мэддэг чаддаг юм байхын бол хүнд одоо хилээд өгч хий гэж боддог. Тэгээд одоо энэ юм байна, тийм байна гэсэн юм бас ярилцах дуртай гэтэл буддаа өөрийн эрдэм чадлыг бусдад юулдгүй гэдэг нь бол үнэхээр
онцгүй байна, үнсгэр харамч байна тийм. Үнэн зам ёсыг таниулан гэрүүлдэгэ гэж. Буддагийн үнэн зам ёс гэхээр одоо жишээ нь та ер нь одоо жишээ нь юу яа гэсэн ш байдаг штэ. Нэрээ хугал гэсэн байдаг. Ясаа хугалаад хэрэггүй, нэрээ хугал гэсэн байдаг. Өөрөөр хэлбэл монголчууд нэрээ хугалахаар ясаа хугал гэж ярьдаг. Нэр хугарна гэхээр чинь одоо жишээ нь юу гэх юм миний овог нэрээ одоо чинь хугарах хэсгүй. Би одоо өрөөд маа үлдэх ёстой. Миний нэрийг одоо цааш үржлүүлэх ёстой. Халах гэсэн нэрийг хэнийг нь одоо авч явах ёстой гэсэн маягаар ярина. Аа тэгээд эмэгтэй хүний хувьд болохоор яс хугарна гэдэг болохоор хүүхэд гаргах байдаг тийм. Одоо яс махны тасалхаа гэдэг чинь. Тэгэхээр чинь хүн одоо чинь яс маха тасалчил байж л одоо чинь цаашаа үржигдэг юм а гэж монголчууд ярьдаг. Тийм учраас нэрээ хугалахар ясаа хугал гэдэг. Тэгэхээр одоо чинь бурхны шашныг дагаж одоо чинь удам судраа тгийж одоо тастаж нэрээ одоо хугалах үг нь шаардлага байхгүй юм. За тийм. За тэгээд би имзэг сэдв хүмцэн учраас би одоо жишээ нь юу гэдэг юм жоохон нөгөө нэг яс үнцээр ялгуурлан гадуурхсан ч гэдэг юм уу, ресист ч гэдэг юм уу тиймэрхүү одоо жишээ нь та бүхнээс янз бүрийн тийм сонсож мэдэж магадгүй. Тэгээд одоо жишээ нь юу гэдэг юм энэ бурхан буддаа одоо тийм юм одоо жишээ нь за ерөнхийдөө юу одоо тийм юмны талаар юу гэж ярьсан бид нэр сайн мэдэхгүй байгаа. Одоо шин Буддагийн сургаал гэхээр яг юу гэдгийг сайн ярьдгүй. Гэтэл Эрдэнэсаа Субашид гэж байдаг. Эрдэнэсаа Субашидд болохоор та бие хэрхэн авч явах вэ? Хэр зөв хүн байх вэ гэдгийг ерөнхийдөө бас заадаг. Тэгээд би энэ 9 дугаар хуудсанд байгаа одоо нэг тийм дөрүн мөртийг та бүхэн уншиж үзмээр байна. Тэгээд энэ алгачлалт муу үг хэлснээр ертөнцид альва хүссэн хэрэг бүтэх нь огт буй заа гэж байна. А алгачлалт муу үг хэлснээр өөрөөр чи хүн биш би хүн ч гэдэг юм уу тиймэрхүү алгачлалсан үг хэлж ертөнцөд гэж байна. Альваа хүссэн хэрэг бүтгэн огт үгүй бо заа гэж байна. А тийм одоо жишээ нь үг тийм алгачлаад одоо жишээ та юм хүмүүс бүтээнэ гэх юм бол энэ сансны чинь одоо хэрэг биш ээ гэж аахгүй. Ас сансанда өөрийн хэрэгий гэж байна. Өөрийн одоо жишээ нь хүсэж яваа ирээдүйн хэрэгийг тийм бүтээхийг бодовч гэж байгаа. Аманда бүхэнтэй зохицолдох үг өгүүлдэгвэ гэж байна. Хүн болгонтой найрс, хүн болгонтой зохицолцсон тийм үгийг хэлж одоо жишээ нь та одоо амны бэлгээс ачтын бэлэг гэдэг шиг тийм хүмүүнтэй тийм одоо жишээ нь найрамдах ёстой гэж. За тийм. Би бол халах монгол хүн, би халах гэдгээрээ одоо бахархдаг. Одоо жишээ нь тэгээд би бас хэлэх дуртай. Намайг биш юмаа гэхэд халахыг маань тэнгэр тэтгэдэг юм шүү, өвэдэг юм шүү гэж би одоо бат итгэдэг. Тэ? Тэгээд хин нэгний одоо жишээ нь бахархал түүхээр одоо жишээ нь хаа хамаагүй юм одоо хийж одоо жишээ нь хүмүүсийн толгоо эргүүлж одоо тэгэж баймааргүй байна. За тэгээд миний тэр доор одоо жишээ нь тавьсан линкийг та бүхэн хараарай. Анхаарал тавьсанд баярлалаа.